Кириэтгэн экшигэр гойсон ижил заятай тэнгэрлэг хосын дуун экшигэн цалиганд түрлэг нэмэн зурайтулагта их орон их дэлхийгэ энхэсэн бай гэж аргадан дуулж Монгол түмнээ уйраах ой хэн сэтгэлийн үргэлжлэл ань нэгтэй аав охин хоёро эмэ тэд ханагар сайхан эрчүүдийг хатан гобус хүчүүдийг их орон ижи авыг игэлгүй нандан хайрыг дуун экшиг бүхнээрэ мэдгэн шаглан дуулсан удам залгсан авьяас инхэлхэ ухаан дүрэнхээ бахархалт аав зом монголын хайрыг дотсон ван сэмбрүү цэцэг шиг хосолсон мандан дулам сүрэн нарын үр ач зүрхэнд гэрэлтэж зүүдэнд экшиглэх ань нэгтэй аав охин хоёроо Монгол улсын соёлын дэргүүний ажилтан дуучин Мандангийн Баттулаг охин Дуулим нарын хамтарсан Ван Сэмбрүү лайв концерт 2021 оны 10 дугаар сарын 9-нд Юни лайв 88 дэдиш 900 сувгаар 20 цагаас ганцхан удаа тоглоно. Ван Сэмбрүү лайв концерт.